Монгол улсын их хурлын дарга Мэгомбийн их болтын мэдчилэг Монголын залуучуудын байгууллага үүсч хөгжсөний 95 жилийн Монголын хувьсгал залуучуудын эвлэлийг залгамжлагч Монголын залуучуудын холбоо байгуулагдсны 25 жилийн өмнө барийг тохиолдуулсан энэ байгууллагын үе үеийн ахмад зүтгэлтэн идэвхтэн сонгуультан нийт гишүүд залуучууд та бүхэнд улсын хурлын нэрийн өмнөс болон хувьсаа чин сэтгэлийн халуун мэдчилгээг дэвшүүлье. Монголын залуучуудын байгууллага анх Ихчинжин Сүхбаатарын санаачлагаар 1921 оны 8 дугаар сарын 25-нд Бошгиг халах залуучуудын эвлэл нэртэйгээр байгуулагдж байсан бол өнөөдөр 21 аймаг 9 дүрх салбар хороотой 1200 гаруй салбар нэгжтэй үндэсний хэмжээний залуучуудын байгууллага болон өргөжиж залуучуудын нийтлэг эрхшгийг хамгаалж тэдний дуу хоолой хүсэл сонирхлыг илэрхийлж тулгамдсан асуудлыг шийдвэрлэхийн төлөө ажиллаж ирснийг энэ цохон тэмдэглэхэд таатай байна. Түүхэн үе бүрт залуучуудын итгэх зүтгэл, санаачлага, хүсэл тэмүүлэл нь эх орныхоо хөгжлийн гол хүчин, түшиг тулгуур, тусгаар тогтнол, эрх чөлөөний баталгаа болж ирсэн билээ. Монгол улсын засгийн газраас баталсан Монголын залуучуудын үндэсний хөтөлбөр нь залуучуудыг хөгжүүлэх, тулгамдсан асуудлыг нь үр дүнтэй шийдвэрлэх залуу хүн бүрийг хөдөлмөрийн зах зээлд хөрвөх чадвартай эдийн засаг нийгэм бизнесийн хэрэгцээ шаардлагад нийцсэн боловсон өвчин болгон бэлтгэх тэдний хөдөлмөр эрхлэлтийг дээшлүүлж ажилгүйдлийн түвшинг бууруулах залуучуудын онцлог хэрэгцээнд нийцсэн нийгмийн хамгааллын үйлчлэгийг хөгжүүлэх нийгмийн оролцоог нь дээшлүүлэхэд чухал ач холбогдолтой баримт бичиг юм аа. Төр засгийн зүгээс цаашдаа залуучуудын өөрийнхөө болон нийгмийн төлөө хүлээх хариуцлагыг дээшлүүлэх эрх ашгаа хамгаалах, нийгэм улс төр, эдийн засаг, соёл урлагийн салбарт оролцох оролцоог өргөжүүлэх, тэдэнд дээлтэй орчинг бүрдүүлэх замаар чадварлаг бүтээлч, ёс суртахуунтай, боловсралтай иргэн болж төлөвшөх, өсвөр үе залуучууд ахмад үеийнхний залгамж холбоог бэхжүүлэхэд онцгой анхаарах болно. Залуучуудын асуудал хамааралгүй ганц ч гэр бүл, байгууллага, аж ахуй нэгж, яам, орон нутаг гэж байхгүй бөгөөд тэдний өмнө тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд бүх шатны төрийн болон нутгийн өдөртлөгийн байгууллага төрийн бас байгууллагын оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай байна. Залуучууд та бүхнийхээ үндэснийхээ эв нэгдлийг эрхэмлэн дэдэлж төрт ёс, түүх, соёлынхоо уламжлалыг нандингэн өвлөж эх орондоо хүмүүнлэг, иргэний ардчилсан нийгэм зохицуулан хөгжүүлэх эрхэм үүсэд өндөр амжилт хүсье. Монголын нийт залуучууд та бүхэн энэ өдрийг үр бүтээлтэй өнгөрүүлж дэлхийн үе тэнгийнхэнтэй хөл нийлүүлэн урагшлахын үлзэттэй ёроолыг өргөн дэвшүүлье. Монгол улсын их хурлын дарга Мэгомбийн энх болт.